Мия Мия Мия. Зээ. Эртээ урдын цагт биш юм гэнэ. Эдүгэ 2016 онд юм гинэ. Хятадын саран киса компани өмнөх амжилтаасаа хурамсан уу? Үгийн хятад зангаараа өөрсдийн ганц юмтай болчихъё гэж бодсон уу? Mobile Legends тоглоомыг бүтээх санал гаргаж ажиллаж эхэлжээ. Энэ үед айлын ууган хүүхэд Том эгч Моны Яны хавтай мэргэн Mobile Legends ертөнцийн хотын хот Universal Best Miss Мияг эгч охин, энэ одоо охин муу юм болов 1500 настай. За, тэр жах. Энэ тоглоомын анхны баатар загалмайлсан эхэнд болох хувьтай байлаа. Гэвч эцэг Эдмунд нь охиноо модель болгохоор явъя гэхэд нь зөвшөөрсөнгүйгээр барахгүй. Бүр өндөр замхгийн оройд түгжиж чөтгөрөөр мань болов. Яг энэ үед чөтгөрийн ангууч халтар тас бүлгэмийн толгойлогч аймшиггүй Алукард чөтгөрийг харсан даруйдаа нисэн очтол Харц тулгарсан тэр мөчөөс хайрын харцаар ширлээгээд халуун зүрх минь донтлон бодсон. Анхны хайр хүчтэй анхны дурлал ариухан хар нүдэн охин. Гэвч Балмонт ч бас Мияд хар багаасаа дурлаж хайрын галан түүнийг улаан өнгөтэй болгожээ. Гэвч Энэ дууны үгийг зохиогч нь өөртэйгөө нас чицүү өр зүрхнээс хайртай байсан. Даанч эрт хадамд гарчихсан гаруухан нэгэн бүсгүй зориулжээ.